За бидний дараагийн өдөр эхэлж байна. Мэдээж аян замд бидний хувьд бол автомашинтай явж байгаа учраас байнгын машинда унтаж амарч явсан нэг талдаа маш их авдлыг бий болгож байсан. За өглөө бас сайхан цайгаа уучгаад за ингээд автомашиныхаа тосмаасал бүхий зүйлийг бас холын замд учраас байнгын шалгаж явсан. За ийм зогсоолуудаар бол ер нь хонж амархад бол илүү амар санагдсан шүү. Бидний явхад мэдээж дайны нөхцөлтэй учраас хэвлэлүүдээр бол маш их мэдээллүүд гарч байсан. За ингээд бидний аялал цаашаа үргэлжилсэн. Мэдээж цаг агаар болсон. Тэр одоо энэ замд бол nice сайхан байлаа. Хүнсээ зөвлөлөө та. Нэг юм том дэлгүүр боллоо. Одоо тэгээд аваад наад чи өөр угаас юу байхгүй юм шүү. Тэрэг. Энэ ч угаас бүр тэр шүү дээ. Чи бүр нэрээ намайг суулгад түргч юм яриа томыг аваад байна шүү. За ингээ ямар ч байсан нэг ийм дэлгүүр боллоо. Омсх дээр ороод ирсэн. Одоо тэгээд ямар ч байсан сайхан ойр зур хүнсээ цуглуулж аваад тэгэл хөдлөндөө явж байгаа нэг замдаа цайг чинь тэгэл одоо ч энд бараг Монгол ултайгаа бол 2 цагийн зөрүү гарч эхэлж байна. Тэгээ 2 цагийн зөрүү гарч байгаа учраас ер нь жоохон явж замаа хороно. Өнөөдөр болж байгаа тэр элдв янз бүрийн энэгээр болж байгаа асуудалтай холбоотой юмнуудыг сайн бас мэдэхгүй байна шүү. Мэдээлэл муутай байна. Энд бол яг Оросууд гэх юм одоо нутгийн иргэд бол өөрсдөө ямар нэгэн байдлаар нэг тийм асуудалд хандж байгаа, реакцлж байгаа, манайхан шиг одоо юу гэм бужигнж байгаа энэ төр зүйлүүд бол ерөөсөө байхгүй байна шүү. Мэдээж бүх иргэд нь яг тэр талаар бол мэдээлэл авч явах шиг байна. За яг нөгөө энд байж байгаа өдөр бид эдний хоолны газар хоол идэхэд бол тэнд байгаа телевизээр бол бүх телевизэр нь л ер нь одоо Путин мэдээлэл хийх гэж байна. Одоо энэ нэг болсон үйл явдалтай холбоотой мэдээлэл өгнө гэсэл тийм юмнууд. Тэгэл одоо ер нь жоохон ерөнхий төвийг сагсан тийм мэдээлэлүүд л маш их гарч ийлээ шүү. Тэгэхэд за одоо ямар ч юм бид нэг ойр зур машинда идэх юм жоохон хоол ундны юмнуудаа цоглуулж аваад тэгэл гарандаа тэг энд чи одоо тэр ерөөсөө маш том дэлгүүр байхгүй юм ч гэж алга. Онда кола энэ төр бол угаасаа бүгд кола гэдэг колоноттой болсон байна. Кола бол энд байхгүй байна. За тэгээ манай энд байгаа найз энтер маань угаасаа Монголоос автсан гоё колого байлгаж байгаараа уушуул гэдэг нь одоо тэгээд амтнаас арай өөр болсон юм шиг байна. За тэгээ бид эдийн хувьд ямар ч байсан одоо өнөөдрийн байдлаар 700 орчим явж байна уу? 800 орчим явж байна. Тэгээд бас л ялгаагүй мөн өмнөх өдөртөө адилхан 1000 хүргээл тэгээд амрандаа.
Челябинск хотоос Уфа хот руу явж байна. Манай гол толгойлогч одоо ерөнхийдөө аппаратанд орж байгаа. Ямар аппарат гэдэг мэдэхгүй байна. Тэр нэг юм аппаратанд одоо ингээ сайхан залгаад төр амс хийх хооронд ингээ бас сайхан ороод за машин дэрний хувьд бол ерөнхийдөө асуудалгүй сайхан явж байна. За одоо бол бидэд ерөнхийдөө энэ хавцаа явж байгаа юм болов уу гэж бодоод байгаа. Тэгээ одоо ингээд Казан маргааш бол Казан орно. Одоо энд нэг Уфа гэж хот ороод тэгээд цаашаага Уфагаас цаашаа нэг 500 орчим километр яваад Казан орохоор байгаа. За Казанд бол угаасаа манай төмрөө найз маань байгаа. Төмрөө дээр очиод ямар ч бас нэг тэнд нэг сайхан нэг байр захиалж байгаа. Ерөнхийдөө тэнд бол нэг зочдуудаас илүүтэйгээр бидний мэдих 2-3 өрөө байрнуудыг хоногоор нь түрээсэлдэг юм байна. Дотроо бүх юмтайгаа. Тэгээ тийм юмыг захиалж аваад маргааш нэг хоноод сайхан усцанд орж аваад хоол унд хийж аваад тэгээд цаашаа хөдлөе гэж бодож байна. Машин дэрний хувьд ерөнхийдөө ямар ч асуудалгүй сайхан явж байна. За одоо энэ бол одоо ингээд Челябинскаас Уфа орж байгаа хэсгийн зам. За энэ бол нэлээд өндөр уулан дээгүүрээ ингээд явж байгаа. За ер нь бол машинууд нь өөрсдөө нэг 80-аас 100-ийн хооронд ерөнхийдөө давхиж идэг юм байна. Тэгээд зарим тохиолдолд маш урт цуваа үүсдэг. Тэгээд тийм тохиолдолд энэ төр бол ер нь гүйцэд төрүүлнэ энэ төр гэдэг бол ер нь хэцүү дээ. За ингээд ерөөсө том дэрнүүд бол ерөөсө том жижиггүй ерөөсө тасралтгүй ингээд давхичдаг. За бидний хувьд бол 2 машинтайгаа цуг явж байгаа. Манай одоо энэ хойноос манай нэг машин маань жоохон хоцорсон байна. Тэгээ тэр машинаа төр хүлээж байна. Тэгээд ямар ч үс аялалмаа сайхан явж байна. Амжилттай сайхан одоогийн байдлаар 4000 гаруй километр явцсан байна. Москвагаа ерөнхийдөө тойроод гарчээ гэсэн бодолтойгоор явж байна. Тэгээд одоо сахалт сургаж эхэлсэн байна. Гоо сайхандаа гарахгүй болох. За ерөөс ингээ маш хурдтай ингээ давтдаг нөхдөл гүйцэд төрүүлнэ гэдэг бол нэлийн бас элдвийн л асуудал болдго юм байна да одоо тэгээд. За тэгээ ямар ч байсан бидний аяллыг үзэж байгаа найз нөхдөд бүгдэнд нэг орой минь хүргэе. Тэгээд та бүхэндээ бас замдаа явж байгаа аяллаа сониашны бүгднийг гоё та нартай хуваалцаад явах болно. За аяллын хоног маань өнөөдөр одоо ингээд 5 дахь өдрөө явж байна. Яг одоогийн байдлаар өнөөдрийн хувьд бол нэг 950 орчим километрийг одоогоор явцсан байна. Цаг 930 минут болж байна. Бидэд хувьд бол нэг 11 цаг хүртэл ямар ч үс явна. Одоо ингээд ер нь цагийн одоо ингээд 9:30 хийж чинь гадаа ингээд маш гоё гэгээтэй байна. Нийтдээ Монголоос хараад одоогийн байдлаар бол 4420 км-ийг явсан байна. Тэгээд өдөрт унжаар нэг эхний өдрүүдэд бол ер нь 800-аас 900 орчим явсан. Одоо сүүлийн хоногудад бол айл болох 1000 км-ээр давуулах ийм зорилготой ерөнхийдөө явж байна. Хоноглож байгаагийн хувьд бол ерөнхийдөө нөгөө замын хажуугийн зогсоолууд руу орж хоноглож байгаа. За эхлээд бол угаасаа 0 энтер үнэгүй байсан бол одоо ер нь жоохон 0 үнэтэй, дүүш үнэтэй болох юмстай. Зарим газрууд дээр бол яг зогсоолууд бас төлбөртэй байсан. Заримуд дээр нь төлбөргүй хонж байгаа. Бидний хувьд бол одоо машиндаа нөгөө матрастай явж байгаа учраас матрасаа тэгээд тэндээ зүгээр шууд хоёлаа мишоконд ороод сайхан унтчихж байгаа. Ер нь замыг нэлээд одоо хороох гэдэг юм тул хүүднээс аль болох баг цаг зарцуулах, энд хоол идэж их тухлахгүй байх үүднээс ер нь бол өөрсдөө хоол ундаа хийгээд явж байгаа. Замдаа ер нь жоохон өөрсдөө хоол ундаа хийгээд хоол унсны хамиг бол Монголоос нэлээд бэлдээд гарчихсан. Тийм учраас одоо харьцангуй гайгүй явж байна. За 4 хороп устай гарсан. Одоо ер нь бол нэг 2 хороп
ус маань бидэнд байж байгаа. За тэгээ энэ одоо бидэд бол энэ Челябинск гэж хотоос гараад Казан хот руу чиглээд одоо явж байна. Казаны наан бол угаас Уфа гэдэг нэг хот байт юм байна. Тэгээд тэрлүү одоо очиод нэг 200 орчим километр дутуу байгаа. За тэгээд тэрлүүг нэлээд төхөж хонно. Маргааш бол өглөө эртхэн гараад шууд Казанд очино гэж бодож байгаа. Казанд найз маань байгаа учраас тэнд бол ерөнхийдөө нэг эртхэн очиод амарч аваа. За тэгээ маргааш өглөө нэрт дараачийн замдаа гарандаа. Тэгээ ер нь Москвагаа бол ер нь бол баг хойгоор нь тойрч таарах байх гэж бодож байгаа. Тойрж байгаа зам нь өөрөө нэлээд жоон тойров. Дээрээс нь яг Санкт Петербург бүлэнд бол нэг 1500 орчим километр явж очихоор байгаа. Тэгээ замдаа бас их алиг онч таарна. За нэг ийм их байдалтай ерөнхийдөө аялал маань явж байна. Ер нь бол яг хуу маш бага зогсолтуудыг хийж байна. Өдөр тайлбарлах их зам туулах гэж хичээж байна. Мөн одоо жишээлбэл илүү дутуу одоо зал гарахгүй үднээс өөрсдөө ерөнхийдөө хоол ундаа бэлдэж хийж идэж байна. За энэ аялал хийснээс хойш бол улаан үдээс гараагүй хягтаас улаан үд хүрэх замд ерөнхийдөө нэг хоол идсэн. Сая өчигдөр бидэд бас өдөр жоохон замаа жоохон ахиулах үднээс бас нэг өдөр бол хоол идээд гарсан. Ер нь бол яг зүгээр нэг хамгийн одоо нэг төргөө хоолнууд дээр жоохон идээд баг мөнгөсч болохоор явж байгаа. За өөрсдөө үнсээ бэлдээд аваа явахад бол ер нь бол замд бол өөрсдөө хоол ундаа игээ боломж бол айгүй байдгийм байна. За хурдны гэх юм уу одоо яг энэ Оросын төвс магистрал замууд нь бол өөрсдөө маш их ачаалттай байдгийм байна. Тэгээд энэ замууд дээр бас маш их болгоомжтой явахгүй болохгүй юм байна. Одоо том тэрэгнүүд маш их байдаг. Тэгээд одоо маш хурдтай бас яг тийм байна. Эднүсийн донд орж одоо ингээд игнэ барай ажиллах, дээрэс нь одоо газрын зураг мапаа уншиж явах энэ төр гээд бас нилээдгүй бас суралцах юмуд их байна. Тэгээд ямар ч байсан өнөөдрийн хүртэл аяллууд маань ямар нэгэн саад бэрхшээл учирсангүй амжилттай сайхан явж байна. 2 машинтай явж, 2 машин нь хоёулаа одоогоор саадгүй сайхан явж байна. За тэгээ маргааш Казанд очино. Казанд очингуудаа нэлээд сайхан бас нэг цаг гарах юм бол бас Казаныхаа төвөөр бас явж явах үзье гэж бодож байгаа. Тэгээд тэрүүгээр бас үзэх юм бол бас гоё бичлэгүүдийг аваад бас пэйж дээр гоё оруулна гэж бодож байна. За нийт явсан замын баг 90% нь манай авгаа маань одоо ингээд насралтгүй бариад явж байгаа. Намбат сайхан бариад явж идэг ингээд би хажуунаас нэг хоолн үсэнд бэлдээл нэг юм хүмүүстэл бит хоёр явж ин да. Өчигдөр Омск орж байсан нэг бүсмик орж байсан. Үсээ аваад явсан. Тэгээ үсээ одоо бид хоёр бас нэг жоох ойр зур юмнууд бас мазаагаад ер нь яг зөв өдөрт өглөөд нэг жоох идэх юмнууд авсан ба тий. Өглөөний чаны юмнууд их юм аваагүй. Тэгээд бас нэг хадгалах юм бид нар чинь баг учраас яг зүгээр ойр зурх юм аваад тэгээ баг багаар бас өглөө цайнд идэх юмнууд аваа явуучвал тэгээ өдөрт бол одоо ер нь бол нэг 2 удаа л яг зогсолт хийж хоол хийж идэж байна. Тэгээ аль болох яг нөгөө богино хугацаанд болох гэдэг утгаараа ер нь жоохон нөгөө шилтэй хоолнууд нэлээ хийж байгаа. За тэгээ бидэнд бас нөгөө нэг будааг шигч байгаа учраас будааг шигчээ сайхан машинда залгаж явж байгаад будааг агшаагаад болонгууд нь шууд зогсолт хийгээл будааг шигч будааг агшаасан будаага сайхан тушонгтой хийж идэж ингэж л ерөнхийдөө хайбрид системагийн даваа тал тийм юм байна. Тэ? Тийм байна. Өөрөөр ажилладаг цэглэгээ хэрэгслийг бол бүгдийг ажилуулчт юм байна. 1500 ватт хүртэл нь бол өдөр удаа агшаагч, копи чанагч манагч бүгдийг эндээ залгаад ажилуулад яг 200 орт явж байгаа юм шиг явчихсан юм. Манай нөгөө машин дээр маань бол угаасаа нөгөө будаа агшаагч, за кофе чанагч, за ер нь одоо нөгөө 110-аар ажиллаж болох учраас одоо маш их одоо цэглэгээ одоо галтгооны хэрэгслүүд угаасаа байж байгаа. Тэгээд тэднээс биднээс л аваад ингээд машинаа залгах бүрэн боломжтой. За бид хоёрын хувьд машиндаа бас цахилгаан дэрэлтээ явж байгаа. Тэгээд тэр дэрлийн тэрэг бол угаасаа шууд стимач өөрөө бас 110-ын тог гаргадаг шээ. Тэрүүгээр шууд сэнэглээд явах энэ төр бас боломжууд айгүй гардаг юм байна. За тэгээд угаасаа өчигдөр бол угаасаа ер нь бол нэг өглөө Оросд нөхцөл байдал бас жоохон ийм асуудлууд үүслээ гээд ирсэн тэр байдал дээр бол одоо бид нар шууд тэгээд нэгэнтээ зорилго тавьсан байсан учраас ер нь зорилгын төлөө нэлээ
явна гэдэг үүднээс маш олон газруудаас бас экстручуудаас мэдээлэл авах гэж үзсэн. Энд байгаа одоо Казанд байгаа найзаасаа мэдээлэл авсан. Дээрээс нь Москвад байж байгаа Монгол элчин сайдын хамтаас холбогдож тодорхой хэмжээний мэдээлэлүүд авсан. Тухайн үед бол угаасаа Санкт Петербургийг ямар нэгэн байдлаар хөл хорой ч юм уу юм тавиагүй байсан учраас бидний хувьд бол ер нь бол Санкт руугаа шууд тойроод гарсан. Москвагаа тойроод Санкт Петербург хүрээд Санктаас цаашаа одоо Финляндийн хил гарна гэсэн юм зорилготой байсан учраас ер нь бол яг одоо Москва нэгэнтэй хамгаалтанд авчиж байгаа бол Москваг бол тойрё гэдэг юм байдлаар бол ер нь бол одоо өнөөдөр ч гэсэн яг л тийм байдлаар төлөвлөд явж байгаа. Өчигдөр бол нөхцөл байдал одоо тийм болсон ч гэсэн бид хэдийд бол одоо зорилгоосоо нийцэх юм бол угаасаа байсангүй. Ер нь Оросд бол угаасаа нийтийн тээвэр одоо том тракны жолооч нар ч гэсэн одоо яг тэр нөхцөл байдал маш их санаа зовж байсан. Тухайн нөхцөл байдал хүндэрсэн дээр Ростовын хэсэг бүс нутаг энтерт бол угаасаа замуу таагдсан, тээврүүд зогссон. Зарим хэсгүүдэд бас усгүй болсон учраас тусламжийн улсууд одоо нөгөө машиндаа очиж том одоо саваар ус авчиж энэ дээр одоо жолооч нар тэр хаагдсан машинтай улсуудад энэ ус үргэсэн энэ төр жоохон тийм өндөрлүүд бол үүссэн юм байлээ. Тэрийг бол бид оройхон ерөөхдөө телевизээр ерөөхдөө олж харсан. Тэгээд ямар ч байсан бидний аялал бол одоо зогсолтгүй явж байгаа шүү. Тэгээд бидний пэйжтэй бас хамт байгаад ер нь бол яг хөө энэ нэг Оросоор дамжаад ер нь Европ руу бас энэ Шенгений орнуудаар бас автомашинтай хэрхэн аялж болох юм бэ гэдэг энэ байдлыг ерөөхдөө үзүүлэхийг болж орж байгаа. Ер нь бол яг хөө бидний хувьд бол банкнд нэг 2500-аас 3000 орчим рублээр буюу одоо нэг 100 орчим мянган төгрөгийн дундчаа 100-аас 120 мянган төгрөгийн дундчлал нэг банкад дүүргээд угаасаа явж байгаа. Тэгээ тэр рейнжиндээ хамгийн олдоо 650-аас 700 км явах газартаа ингээд засцуулаад ингээд явж байгаа. Ер нь бол маш бага буюу одоо зөвхөн бензиндээс хоолонд тэгээ одоо унтах байр бол зөвхөн машиндаа унтахаар ингээд маш бага зардлаар л аялах гэж хичээж байгаа. За тэгээд бидний мэдээллийг пэйжээс маань та бүхэн бас гоё сонирхолтой мэдээлэлүүд аваа яваарай. Бид та бүхнээс айлгах гоё мэдээллүүд хүргэн манай найзууд ч гэсэн маш идэвхтэй байгаа. Нэмэлтээр одоо манай пэйжийг маш олон хүмүүс дагсан байлээ. Тэгээд тэр хүмүүс маань ч гэсэн бас сонирхолтой байдлаар биднээс мэдээлэл аваад өөрсдөө ч гэсэн бас энэ гоё Оросын энэ их удам тал нутаг одоо бидэд бол нэг одоо зөвхөн одоо юу гэдгийг гарсан Монголоосоо гээд ингээд Финляндийн хүртэл 7000 гаруй км-ийг зөвхөн Оросын нутаг дэвсгэр дээгүүрээ баг өнгөрөөхөр байгаа. Тэгээд ийм өргөн нутагт бас хотуудын бол биднээс аль болох ер нь жоохон орлогоо тойроод явж байгаа. Тэгээд дараа нь бол ер нь одоо юу гэдгийг нэг дайн дайшны асуудал сайхан намжуул нэг цагт бол сайхан Оросын бүс нутгаар бол сайхан машинтай аялаад Европ руу энэ гарах боломжууд бол их үүсэх бах гэж найдаж байгаа. Гэхдээ бидний хувьд бол одоо энэ удаас гэсэн ямар ч байсан асуудалгүй явж бах гэж хэлгээлийн хувьд бол асуудал хүндэл өчрөх бах гэж бодож байгаа. Тэгээд тодорхой хэмжээний мэдээллүүдэд тавьж байгаа учраас та хэд маань ч гэсэн бас энэ аяллаа талаар сонирхолтой мэдээллүүдийг бусадтайгаас хуваалцаарай гэж хүсье. За баярлалаа.